хууль тогтоомжийг 2024 онд хүртэл боловсгох болох үндсэн чиглэлийг бол бидний хэлцэж байна. Энэ бол яг харахгүй Монгол улсын юм бол улсын хурлын засгийн газрын хийх ёстой амин чухал ажлуудын энэ одоо нэг нь одоо ингэж орж ирж байна л да. Хамгийн сүүлд хууль тогтоомжийг боловсруулах бол 2017 онд энэ жагсаалт нь орж ирж батлагдсан байдаг. А хууль тогтоомжийг одоо боловсруулах болгосноор бол улсын хурал засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжих хууль эргэцэн орчин нь бол бүрднэ гэж ингэж үзэж байгаа юм аа. Хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсруулах энэ жагсаалтанд 149 хууль 12 одоо улсын хурлын тогтоолд босгогдсон байна. 149 хуулиас 43 нь одоо шинээр одоо шинэ анхдагч хууль одоо байна гэсэн ийм одоо мэдээлэлүүд бол байна. За энэ ингээд жагсаалтыг харж байхад бол эдийн засгийн чиглэлийн эдийн засгийн хөгжлийг дэмжих, хөрөнгө оруулалтыг дэмжих, хувийн хөвшлийг одоо дэмжих гэдэг энэ чиглэлийн хуулиуд дутмаг байгаа нь бол харагдаж байна. Бид нар бол хуулийг одоо боловсруулад батлаж ирж чадаж байна. Хэрэгжилт нь ямар байна гэд ингээд үцхэх зэрэг бас хангалтгүй байна. Тийм учраас манай энэ зарим гишүүдийн яриад байгаа энэ хуулийн хэрэгжилтийг одоо хангаж яах тодорхой судалгаа тооцоо хийж байдаг ийм одоо субъектүүдийг бий болгох шаардлага бол зайлшгүй байна гэсэн ийм саналыг би бас хэлэх гэж байгаа юм аа. Тэгэхээр энэ хууль тогтоомжийг боловсруулах 24 он хүртэл боловсруулах энэ ажлын хүрээнд бол ажлын хэсэг байгуулж одоо энийг ажиллах ийм шаардлага бол зайлшгүй үүсэж байна гэдгийг би хэлэх гэж байгаа юм аа. Хэд хэдэн асуулт байна. Сайн манай гишүүд бас нэлээд их асуучлаа. Давхцуулахгүйгээр одоо хэд хэдэн асуултыг асууя гэж. За 2000 хууль тогтоомжийн 2020 он хүртэл боловсруулах болгох энэ төлөвлөгөөнд бол 201 хуульд одоо шинээр болон шинжилж найруулах нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөсөн. За танилцуулгандар бол 96 хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан гэсэн ийм одоо мэдээлэл байна. За оны үлдэж байгаа хугацаанд одоо ингээд 100 гэдэг үзэхээр бол нэг 50 орчим 50 хүрэхгүй орчим говь нь бол одоо шинжлэх ухаан байна. Тэгэхээр энэ ягаад 50% байна? Ягаад одоо төлөвлөсөн ажлын 50% хууль тогтоомж ягаад 50% нь одоо шинжлэх ухаан байна? 50% нь ягаад шинжлэгдсэн бэ? Энэ буруу төлөвлөлт байна уу? Эсвэл одоо өөр шалтгаан байна уу гэсэн ийм нэг их асуулт байна. Хоёр дахь асуулт бол энэ 86 дугаар жагсаалтын 86-ын шүглэл үлээгчийг хамгаалах гэдэг. Одоо энэ дээр маш олон гишүүд ярьж байна. Хариулж байгаа хүмүүс шүглэл үлээгч гэж хариуд энэ. Шүглэл үлээгч гэдэг нь бол алын ёсны нэршил мөн үү? А алын ёсны нэршил бол мөн болов ингээ явна. Биш бол энийг алын ёсных нь нэршлээр нэрлэх юм шаардлагатай гэж ингэж бодож байгаа. За хүнд үйлдвэрийг дэмжих тухай хууль гээд 2023 онд өргөн барьна гэж. Бид чинь уулуурхаа хүнд үйлдвэрийн яам гэж байгуулсан байгаа шүү дээ. Тэгээд одоо маш чухал шаардлагатай шүү дээ. Энэ 21 он мөн гээд одоо энэ 21 онд нь багтааж одоо энийг батлах шиг шаардлагатай. Дараа нь болов юу гэхээр хөнгөн үйлдвэрийн тухай хууль 2023. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам гээд одоо бид нэр байгуулсан байна. 3 өнгөртл энэ хөнгөн үйлдвэрлэлийг дэмжих энэ хуулийн хуйлууд ингээ хойшлоод байх юм уу? За мөн одоо 2020 онд өргөн барьна гэх 33 хууль байна. Он дуустал одоо 20 хоног үлдчихэ. Тэгэхээр энэ 33 хууль бол 20 онд өргөн баригдсан хууль одоо өссөн дүнгаараа явж гэнэ үү? Үлдчихэж байгаа хугацаанд гэж ингэж үзэж байна. За энэ оноор эренбэлсэн эренбиг бол сайн авчиж үзмээр байна. Нембатар сайд. За баярлалаа. Би Батөмөр гүшүүний асуултанд хариулъя. Жишээлбэл 201 хууль хилцүүлнэ гэд өргөн барьснаас 96 хууль нь батлагдсан гэд энэ нэг 50 хүрэхгүй хувьтай л дунджаар явж гэнэ үг гэдгийн асуудал сая Батөмөр гүшүүн хөндөж байна. Ер нь бол тийм байгаа. Одоо их хурл дээр өмнөх үндсэн чиглэлийн үед 96 хууль нь батлагдаад 40 гаруй хууль одоо их хурлд өргөн барьцсан хэвээр байгаа. А энэ дундуур нь цаг үеийн шин чанартай маш олон хуулиуд орж ирдэг. Тухайлбал ФАТФ-тай холбоотой бид нар мөнгө угаах терроризмтэй тэмцэх чиглэлээр маш олон хуулиудыг энэ үндсэн чиглэлд ороогүй хуулиудыг хүртэл оруулж батлуулж ирсэн. За эдийн засгийг дэмжих, эрчимжүүлэх гэд та бид тогтоол гаргаад тэр хүрээнд
бас олон хуйлуудыг оруулж ирж байгаа. Жишээтэй. За энэ хүнд үйлдвэрийг дэмжих, хөнгөн үйлдвэрийг дэмжих энэ хуйлууд 23 онд орж ирэхээр байна гэдэг. Манай хууль зүйн дотоод хэргийн яамны хувьд бол бусад яамдаас ирсэн санал цаг хугацааных нь тэр календарцсан төлөвлөгөөг нь үндэслээд энэ үндсэн чиглэлд нэгтгэж оруулж байгаа асуудал байна. А хууль зүйн дотоод хэргийн яамнаас яг өөрийнхөө салбарын хүрээнд батлах хуулиудынхаа дараалыг бол бид өөрсдөө эрэмбэлж оруулсан. А бусад яамдын оруулж ирж байгаа саналуудыг бол бид нэр эрэмбэлсэн эрэмбийн нэгтгэж оруулж ирж байгаа гэдгийг бодох хэрэгтэй. Тэгээ энийг бид нар цаашид бас энэ холбогдох салбарынхан сайдад уламжлал яг саяны таны хэлсэн энэ хүнд үйлдвэрийг дэмжих чиглэлийн хуулийг хурдан оруулж ирэх гэж. За 20 онд 33 хууль өргөн барихаар бид нар ингээд төлөвлөд явж байгаа. Түрүүчээсээ бид нар хуулиудаа өргөн бариад их хурлын даргатай цаг тогтоод явж байгаа. Энэ онд өргөн барих түрэн хуулиудын жагсаалтад төлбөрийн чадварлуудлын тухай хууль, архитан согтуурах та тэмцэх тухай хууль, мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хууль, за мөн энэ зөрчлийн тухай хуулийн шинжилнэ хариулах гэдэг их том хууль, за эрүүгийн болон эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлтүүд гэдэг эрт 7 оны засгийн газрын хуралдаанууд оруулахаар бид нар бэлтгэл ажиллагаа хангаа явж байгаа. Гол ачааллыг бид нар 21 22 он дээр тавьж байгаа. Ягагтгүүл энэ онуудад бид нар энэ хууль тогтоомжийг босронгуй болох чиглэлийн хөврөнд өргөн барьж хилцүүлэх гол хуулиудаа энэ онуудад илүү түлхүү тавьж ажиллаж байгаа. Тэгээ та бүхний энэ тавьж байгаа саналуудыг бид нар бас энэ хилцүүлгийн шатанд байнгын хороноос ажлын хэсэг байгуулагдаад эренбиг өөрчлөх энэ тал дээр бас тусгаж авах боломжтой гэдэг хэлээ. За Гомболтоогийн мөхц гүшүүнийг минь тодруулна. Бисмилла. За би түрүү асуусан асуултны хариултыг бас тодорхой авч чадсангүй гэдэг нэг минут авч байгаа маа. Тэгэхээр энэ түрүү асуусантай гадаадын зээл тусламжийн асуудал бол хуучин нэг хуулиар зохицуулагддаг байсан юм. Одоо ингэж салцсан байна. Сангийн яам журмаар зохицуулдаг болсон байна. А зээлийн бол өрийн удирдлагын хууль гэдэг ингэж салгацсан байна л да. Тэгэхээр энийг ямар хуулиар зохицуулахаар оруулж ирсэн бэ гэдгийг нэгдүгээр асуусан юм а. Тэрийг илж өгөөч гэж хоёрдугаар Петр эхлэлний тухай хуулийг одоо оруулж ирэх шаардлагатай байна гэдэг дээр асуулт асуусан, саналаа хэлсэн. Тэгэд энэ дээр одоо бас манай яам одоо бас ямар ч саналд бүлттэй байгаа юм дээр асуумаар байгаа юм л да. Үнэхээр шаардлагатай байгаа. Эхлэлний тухай бол одоо өөрчлөлтөнд хариулахаар орж ирэх шаардлагатай байгаа юм а. Мөхөж байгаа хэлний тоонд монгол хэл орсон байна лээ. Дэлхийн 5 мөхөж байгаа хэлний тоонд. Тэгэхээр бид нар түрүү би хэлсэн 200 мянган үгээр ярьдаг байсан. Өнөөдөр бид нар 20% үгээр л ярьдаг болсон биз. Тэгэхээр ихэр энэ албан бичгийн хэлтэй, ярианы хэлтэй гээд монголчуучин бичгийн хэл бүсгийн асар том соёлтой ард түмэн. Тэгэхээр одоо энэ цаг хугацаанд бид нар энэ эхлэлний авралт тал дээр бол зайлшгүй нэг том акц хийх ёстой. Ойн гуру баасан дорч дарах. За гишүүний асуултанд хариулъя. За нэгтгэн гадаадын зээл тусламжийн асуултыг зохицуулсан хууль орж ирэх үү гэж асууж байна. За яг өнөөдрийн хууль тогтоомжийн хүрээнд бол төсвийн тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль зэрэг хууль тогтоомжийн хүрээнд энэ гадаадын зээл тусламжийг зохицуулж байгаа. Мөн би буруу санааг бол 2017 оны засгийн газрын батлагдсан журмаар бас энэ төр хуулиар ирэх болгосны дагуу наривчсан зохицуултны журмаар зохицуулагдж байгаа. А 2021 онд Монгол Улсын засгийн газараас энэ өрийн удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг оруулж их хурлд өргөн мэдүүлэхээр төлөвлөсөн байгаа. Энэ асуудлыг хүрээнд бас яг таны саяхан хэлсэн асуудлууд бас зохицуулагдахаар энд тусгагдсан байгаа маа. За таны хоёр дахь асуудлаас эхлэлний тухай асуудлыг өндөж гээ. За Монгол хэлний тухай хууль их хурлаас батлагдсан. Өнгөрсөн парламент үед батлагдаад одоо удахгүй хэрэгжиж эхлэх гэж байгаа. Энэ асуудлаар яг таны хэлсэн зүйлүүдийг яг зохицуулаад явж байгаа. Монгол хэлний тухай. За одоо эрхэм гүшүүн Хавд Исламын бадилхан